Сүг. Дөнгөж оюутан болж хотод ирээд байсан гэхээр 2001 он юм уу та. Хаврын өрөө орсон нэг сайхан орой хичээлээ тараад жаалалхлаа. Харих гэж байгаа янз нь л тэр. Тэгэд одоо энэ засгийн газрын ордны хойгоор явж байсан юм. Тухайн үед ийм хашаагүй, ардаа модтой, нарлаж сүйдэрлэж суудаг их л гоё газар байлаа. Нар жаргачихсан цагаан гэгээtэн дээр гудамжны гэрэл асчихсан. Тогтуухан нэг л тийм гоё орой. Би тэнд жаахан суухаар шийдээд халааснасаа тамхи гаргаж асаагаад суулаа. Надаас өөр хүмүүс ч зөндөөл байсан. Тэгээд яг нэг тамхи татчихад сууж байтал ар хүзүүнээс нэг хүн атгаж аваад л жигтэйхэн чангаар инээдэг. Би ч нэг таньдаг хүүхэд ч юм уу ангийн хүүхэд таарлаа даа л гэж бодсон. Эрэгтэй хүн инээсэн. Би энийгээд эргээд харсан чинь хинч байдгүй. Бүр тийм бодтой. Миний сууж байсан сандлын ард модол байсан. Өөр юу ч байгаагүй. Надаас холгүй газар хүмүүс сууж л байсан. Би бүр гайхаад босч сандлаа тойрч үзээд нөгөө моднуудын наагур цаагуур хараад юу ч байхгүй. Элдв юмч бодсонгүй жаахан гайхаад л өнгөрсөн. Гэхдээ эргэж тэнд суугаагүй тэр чигтээ босоод алхлаа. Тэгээд Тэнгис кино театрын урдуур тухайн үед ялалт гэж байсан. Алхаад явж байтал нэг л бие зараагаад араас хүн барьж авах гээд байгаа юм шиг нэг л хийвгүй. Яг л айлд ороход нохон сул байхад зүгээрээ ороод ир гэдэг шиг л тийм мэдрэмж. Тэнд байгааг нь мэдээд араас дайрах гээд байна гэдэгтэй яг л тийм мэдрэмж. Тэгээд зогсонгуудаа огцом эргээд харлаа. Би хараад л буртаг. Яг миний ард уранхай сааралж гэмээр юм уу нэг тийм дээлний тамтагтай. Хоёр нүд нь ухаад авчихсан юм шиг хоосон. Хорч исэн арга яс шиг царайтай хүн ярцайт л энийгээ зогсож байсан. Үнэндээ маш тод мөртлөө салхинд хийсэдж байгаа юм шиг. Эсвэл усанд байгаа юм шиг харагдсан. Бас болоогүй шинхэн үстэй. Тэр нь их л эвгүй хөдлөд байсан санагдана. Гэхдээ би тэнд ганцаараа эзэнгүй газар байгаа биш шүү дээ. Зөндөл хүн явж байсан. Би тэгээд шууд л эргээд гүйчихсэн. Гүйсээр байгаад нэг л мэдгэд гэртээ ирсэн. Цаг орой болсон болохоор шууд л ороод орондоо орсон. Нөгөөч нүдэнд харагдаад болдгүй. Унтах гээд л хичээгээд. Тэгж нэг юм унтсан байсан. Харин өглөөгөр намайг хүн дуудаад хүмжил татаад үйдэг. Би тухайн үед ахындаа суудаг байсан. Ахыг нь бодоод сэрээд харсан чинь нөгөө юм зогсож байдаг юм даа. Би ч орилж босч ирээд л пиццаа минь зайл яв гээд л хашгирсан. Нэг мэдсэн ганцаараа хашгираа зогсож байсан. Яа, тэр төрх бол хэцүү. Хүн гэхэр хүн биш. Өвөө маань хүн гэхэд хүн биш мөртлөө хүн дүртэй зүйлийг л сүг гэд байгаа юм гэж хэлж байсан л санагдсан та. Хамгийн хачиргалтай нь би тэр үед энэ явдлыг хэндэж хэлээгүй. Лам хар гэж ч яваагүй. Гэхдээ надад бас муу юм болоогүй. Бүр дахиад нэг ч харагдаагүй дээ. Ямарч тэр зүйлийг би зүүдлээгүй бодит байсан гэдэгт одоо ч итгэдэг юм.